зохиол нь шинэ шилжил 7 дахь хийдэг зохиол. За, энэ зохиол дээр нь болохоор Европын Чингис хаан Европын дайнд 30 төв банкартай 3 түмэн цэрэгтэйгээ байлдан дагуулж байдаг. За, энэ болохоор ингээд нохойны тухай маш их олон юм байдаг. За, энэ болохоор гадуур хүйтэн цөөвөр чонын тухай гардаг. За, цөөвөр чон нь яадаг вэ гэхээр цөөвөр чон нь нэлээд олон нөхөдтэй ингээд гадуурхагдаад төөрөөд, тэгээд будилж явахдаа Монгол банхартай таараад, тэгээ Монгол банхар нь цөөвөр чоны амийг аварсан тухай гардаг. Би та нартаа Шаншийн долоод ганж нохой нэг номыг ярьж өгье. Энэ дээр нь болохоор хоёр анчин архи ууж зогтоод зүүсэн хавханд нь орсон азарган чоныг алаад, азарган чоных нь гिचийн гөлөглөхийг мэдээд нэг нь тэр чоны арьсыг нөмрөөд үүрэнд нь очиж тэр чоныг көлгөл бэлтэргээ гаргатал нь асарсан талаар гардаг.